Монцамын агентлаг мэдээлж байна. Өмнө говь аймгийн онцгой комисс ээлжид 11-р хуралдаанаа хийж, тулгамдж буй зарим асуудлыг шийдвэрлэлээ. Тухайлбал, бүсийн оншилгоо эмчилгээний төвийн эмч ажилчдад нэг хэрэгцээтэй N95 маск, халдвартын тасагт вакуум хаалга, 3 тис сумын албан хаагчдад шаардлагатай нэг удаагийн маск, бензин, шатхуун, бэлийг хамгаалах хэрэгсэл, цагдаагийн газарт нэг хэрэгцээтэй гар станцын зай, мэдээлэл холбоо сүлжээний автомашины тоноглол, тусгаарлах байранд хэрэгцээтэй идэвхтэй зэрэг нэн тэргүүний асуудлууд шийдэхэд шаарлагтай 63 сая төгрөгийг аймгийн онцгой комисс шийдвэрлэв. Мөн өндөржүүлсэн бэлэн байдалд холбогдох байгууллагууд хэрхэн ажиллаж байгаатай танилцаж үүрэг чиглэл өглөө. Одоо энэ дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас цар тахал гэж зарласан үед бол ерөөсөө энэ удирдлага гол зохион байгуулалтыг бол энэ эрүүл мэндийн байгууллагууд авч явах юм байна. Тийм учраас одоо бид энэ дээр эрүүл мэндийнхаа байгууллагууд дээр онцгой анхаарч байгаа. Улсын онцгой комиссын хийсэн эрсдлийн үндгээр Дорногов Өмнө Говь аймаг бол маш өндөр гэсэн зэрэгэлд байгаа. Тийм учраас бид эрүүл мэндийн байгууллага руу тодорхой асуудлуудыг шийдчихсэн. За сэжигтэй халдварын тохиолдолд илэрсэн нөхцөлд манай бүсийн онцгой эмчилгээний төвөө халдвартын тасаг дээр бол одоо 25 орыг бэлдсэн, тусгаарлах өрөөнүүдийг бэлдсэн. Бүх одоо эмчилгээ хийх одоо хүмүүс соёлогч эмчлэрийн нэрс одоо бэлэн болсон. Очиж авах машин, унаа, жолооч томилгоожсон. За эхний ээлжи одоо эм тариа хэрэгслийг одоо хамгаалах хэрэгслүүдийг бэлэн байдалд оруулсан. Цаашлах юм бол 25 өнөөс итерсэн тохиолдолд наа талын одоо эмнэлгүүдийг шат тараатайгаар одоо бид бэлдчихэж байгаа. Дээрээс нь нэмээд аймгийн хэмжээнд үйл ажиллагаа явуулдаг энэ хувийн одоо төрийн одоо эмнэлгүүд, өрхийн эмнэлгүүд тгээ цаашлах юм бол хувийн үйл ажиллагаа явуулж байгаа зочид буудал, тэгээ цаашлал спорт зал гэдээ бид одоо аль болохоор аймагтай байгаа томхон багтаамжтай ийм одоо объектуудыг бол бэлтгэсэн томилгоож болсон байгаа. Тэгээд энэ аймгийн онцгой комиссоос орон нутгийн төсвөөс тодорхой хөрөнгө шийдсэн энэ эрүүл мэндийн ха салбарт. За мөн одоо оюут толгой компани, таван толгой хвцаат компани, за гэх мэтлэн одоо иргэд аж ахуй нэгжээс өгсөн хандив дэмжлэгээр гол нь нэн төрөнд энэ эмчнэраа тэгээ одоо энэ эм хэрэгсэл нэг удаагийн хамгаалах хэрэгсээр л бэлдчихэж байгаа. Улсын онцгой комиссын шийдвэрээр тун утгахгүй нүүрс тээвэр явж эхлэх гэж буйтай холбоотойгоор хилийн бомбтод ажиллаж байгаа мэрэгжлийн байгууллагууд Өмнө Говь аймгийн онцгой комисс бэлтгэл байдлыг хангаад байна. За ер нь бол мэрэгжлийн байгууллагууд, хилийн хяналтын байгууллагууд одоо төлөвлөсөн бэлтгэл ажлуудаа одоо бүрэн хангасан гэж одоо үзэж байгаа. За өдөрт дунджаар одоо төлөвлснөр 300-аас 350 орчим нүүрс тээврийн хэрэгслийг улсын хилээр шалган нэвтрүүлнэ гэж тооцоолсон. За энэ нь болохоор өдөртөө гараад буцаад одоо Монголдөө орж ирээд хятадын талд хонохгүйгээр ингэж тооцоолсон байж байгаа. Өглөөний одоо 08 цагаас 14 цаг хүртэл гарах хятад улс руу гарах чиглэлийн цагийн горимыг тогтоосон. За тэгээд орох чиглэлд бол өглөөний 08-аас 20 цаг шаардлагатай тохиолдолд орох чиглэлдээ уртсан цагаар ажиллахаар ингэж төлөвлөсөн байж байгаа. Шивээхүрэн бомбтоор бол өдөртөө эхний ээлжинд 200 орчим тээврийн хэрэгслийг явуулахар төлөвлөсөн байж байгаа. Гашин сухад бомбтоор бол 300-аас 350 орчим тээврийн хэрэгслийг өдрийн байдлаар одоо шалан нэвтрүүлэхээр ингэж тооцоолсон байгаа. Цаашдаа одоо нэмэгдэх хандлага гарах юм бол нийтдээ одоо мөн одоо орох гарах чиглэлдээ дөрвөн урсгалаар авах боломжтой. Хүн хүчний утас гэсэн шууд хүлээх боломжтой байна.